Инээгээрэй. Андын хөрмийг ариусан андгай нэгтэй найрцаа, асар тэнгэрийн уудамд амин. Энхригээс энхрийн аялга, энхэр бод нэг л байдаг нь үнэн бол гацаагүй ганцхан зүйлд л үнэмшдэг. Одтой хөх тэнгэрийн алтан зарцаар заргалдیں۔ Орчлон цэнхэр гаригийн амин бүхнээр заргалдیں۔ Бүгд л хамаагүй болсон. Бүүвэйн дууг чинь миний ээжийн зохиосон юм аа. Хатуухан ааштай цандаа Ичисавнг айлгаад хайрхан хархны орой. Энэ ганцаараа уугаад дуусгаж байна даа манай найз. Ганцаараа уулаа. Яг нэг Нэг нөгөө тэд Литр 700 г архийг. Тий, литр 750 г архи ганцаараа уугаад дууслаа да. Ямар ч байсан айл Дуустдаг юм байна. Дуустдаг юм байна. Айлд бааш хийсэнгүй. Тий. Согсож агсан цогцоо тавьсангүй. Тэр баг тэгээ. За ингээд найзууд ингэж уулзаж байна даа. Очоод олон том муу найз минь зовоох яах вэ яах вэ? Унтаад өгөх юм байна гэсэн. Өнөөдөр олон том юм ярьдгүй юм чинь. Архи уулаа. Архи уусан хүн бол шүү дээ. Уг нь хичнээн зөв байсан ч буруу. Тий. Ердөө. Уун зөв юм яриад байгаа. Тэгээд буруу. Нөгөө нэг юм дөрөн дээр яриад байхлаар залхуутай. Эрүүл хүнтэй таардаггүй байхгүй юу? Эрүүл хүнтэй таарахгүй. За гарч ажилдаа оръё. За. Чи нэг бууз ажиллагаагаа эднэрт үзүүлээч. Жигээ энэ жил бууз ажиллагаа алаад өссөн шүү дээ жигээ. Манай ангийнхан Ойргон амчгаад ангийнхаа хүүхнүүдийг нэг ангийнхаа хүүхнүүд аялж байгаа заа. Хоёр аялж. Тэгээд би алдаагүй л тоглоод байх шиг санагдаад байгаа юм. 2 литр архи. Яасан гэнэ өгшөө өчигдрөөс хойш тоглоод. Өчигдөр өнөөдөр өдөржин бол нэг ч гарцсангүй. За. Тэгсэн чинь 2 литр архи уулаа. Аа за. Тэгээ ничээ юм байна. Би бол алдаагүй. Алдаагүй юм байна. Хожиж байна. Хожсон л доо юм байна. Тий. Бараг хожсон юм биш үү чи 2 литр архи ууцсан чинь. Тэ. Аймаар үнэтэй архи ууцсан. Тий. Сая гаруй төгрөг. Ямар ч Сая гаруй төгрөгийн архи ууцсан. Юмгүй байлээ яасан. Хаяа хожигдож өгсөн үү тэгээд? Тэгэхээр Сая шувтаа. Чи ерөөсөө гомдоод байх юм байхгүй. Чи л хожчихлоо. Сая гаруй төгрөгийн архи ууцсан чи. Би бол яг нэг хэдэн төгрөг хурааж авсан. Чи бол овоо үнэтэй архи уусан биш. Овоо үнэтэй. Тий. Би үнэтэй архи уусан. Жигээ сайн гарсан. Байгалиас гомдох юм байх. Ганц хоёр тоглоод болж байгаа юм чинь. Тэгэхээр энэ Баттор юу болох уу? Юу задлуулсан байх уу? Тэгэхээр та гурав гурвуулаа над руу орцсон шүү дээ. Гарсан ч байсан тий. Тий. Орцсон. Яг вэ яг вэ. Тэр Байгалаа хэл ам аваа тайч. Өчигдрөөс гараад байна Тий. Байгалаад хэл ам өрөөд уначихлаа. Тэгсэн шүү. Үүнээс болоод Байгалаа бол тэгсэн яг. Тий. Яг хэл ам болсон. Хожиж байсан чинь Бүгдээрээ одоо ингээд юу. Тэр яг вэ. Над руу дайрсан. Тэгээд мөхнүүд нь дайрна. Авгай нар нь дайрна. Мөхнүүд нь тий. дайрна. Яах юм бэ? Тэгэхээр чи нэг бүр цаан гэл тусч. Манайхны бүх мөнгийг хураачлаа гэдэг. Юу ч. Жиг. А? Нөгөө хүүхд рүү явуулах тур энэ рүү явуулчих. А явуулна. Тийм ээ. Одоо Одоо байжгаад нүдэн ансан мансан Эндээс ингээд чүүж гаад гоёудаад явуулаад. Тэгэхээр хамгийн хожсон би байхгүй юу? Тийм байна. Ашгаараа бодвол 24 цагийн Яг өгсөн тэгээд 5 цаг л завсарлаа шүү дээ. 24 дандаа цаг орлого. 2 литр үнэтэй архи уухаар би хожихгүй яах юм? 24 цагийн чинь 48 цагийн өрдөөсөө 5 цагийн л алдагдaltaй байна шүү дээ. Бусд нь бүгд орлого. Одоо ард нь хаа домч хүлээгээд байгаа. Тэгэхээр чи бол а. Ходоодондоо хожоотой. Тий, ходоодондоо хожоотой. Каравандаа яах вэ яах вэ? Каравандаа хоосон байж болно. Караван яг энэ гэдэс дүүрэн байвал болоо. Одоо хоёр толгой болж байгаа гэдэг чинь тэгээд гэдэс дүүр. Тий, одоо хоёр толгой дотор болж байгаа. Монгол ардын хоол. Сайхан байна, сайхан. За тэгье. За ийшээ зураг авахуулчихъя. За ингэж л наргиж явна наазаа. За одоо зураг авах болно. Зураг авчаад ороод хоньныхоо толгойг идэнэ дээ. Ийм л байна шүү дээ одоо. За баяртай. Хөөрхөн төрчих гээд нөхөө төрч чадахгүй байгаа.